Монгол улсын төрөөс газрын бодлого удирдлагын шинтгэлийн хүрээнд Монгол улсын иргэнд газар өмчлөх тухай хуулийг 2013 онд баталсан. Иргэдийг хувийн өмчийн газартай болгох, иргэнийхээ өмчийн эрхийг болон үл хөдлөх хөрөнгөө баталгаажуулах, зах зээлийн эдийн засгийг хөгжүүлэх томоохон арга хэмжээ гэж үздэг. За улсын хэмжээнд 2013 оны 3 сарын байдлаар 336,106 иргэн буюу нийт хүн амын 11.8% нь газар өмчилж авсан байна. Шинжлэлийн засгийн газрын мөрийн хөтөлбөрт иргэдэд газар өмчлүүлэх асуудлыг бүрэн шийдвэрлэж, өмчсөн газраа санхүүгийн эргэлтэнд оруулах бодит боломжийг бүрдүүлэх бодлого зорилтыг тусгасан. Засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хүрээнд нийслэл болон 21 аймгийн газрын харилцааны асуудлыг судалж, иргэдэд өмчлүүлэх боломжтой газрыг тогтоох судалгаа хийж байгаа. Энэ удаагийн нэвтрүүлгээр нийслэлийн иргэдэд олгох гэж байгаа газрын тухай мэдээллийг бэлтгэлээ. Нийслэлийн иргэдэд нийтдээ 52 байршил нутаг дэвсгэрт газар өмчлүүлэх шийдвэр гараад жилд тойрч байна. Харин одоо бэлтгэл ажил бүрэн хангагдсан тул 2014 оны 8 сарын 1-ний өдрөөс эхлэн иргэдэд газар өмчлүүлэхээр боллоо гэж нийслэлийн удирдлагууд мэдээллээ. Нийслэлийн 160 гаруй мянган иргэнд тус бүр 0.5 га газар өмчлүүлнэ. Хэрвээ газар өмчлөх хүсэлтэд гаргасан иргэдийн тоо газрын тооноос илүү гарвал суглаагаар сонгон шалгаруулж газрыг өмчлүүлэх юм байна. Энэ удаад иргэд газар өмчлөх хүсэлтэд цаасаар биш захин хэлбэрээр өгөх юм а. Нийслэлийн нутаг дэвсгэрт хариалах нийт 52 байшилд 15 мянган га газрыг 160 гаруй мянган иргэнд өмчлүүлнэ гэж зарлаад байгаа. Иргэдийн хүлээлтэд байгаа газар өмчлүүлэх ажлыг цаашид удаахгүй тулд эхний ээлжинд 5 байршилд 15 мянган иргэнд газар өмчлүүлэхээр боллоо. Хаягта хэсэгчлсэн төлөвлөлтөө түүний дагуу хийгдэх инженерийн дэд үтсийн үндсэн шийдлүүдтэй түүний дагуу энэ ажлуудыг хийгдэх ийм нөхцөл бололцоог бид өнгөрсөн 1 жилийн хугацаанд хийж гүйцэтгсэн. Тэгээд одоо бол газар өмчлөлийн цахин системийг ашиглаад иргэдэд газар өмчлүүлэх үйл ажиллагааг бид эхний ээлжинд дараах 5 байршилд 8 сарын 1-ээс 14 оны 8 сарын 1-ээс өдрөөс эхлэн зохион байгуулъя гэж байгаа. Энэ нь бол Баянзүрх дүүргийн 20 дугаар хороо, Хожуулын ам гэдэг газар 909 иргэнд, Сонгон хайрхан дүүргийн 21 дугаар хороо, Соёндын ам гэж 4189 иргэнд, Хаан уул дүүргийн 12, 13 дугаар хороонд байрлах Эрдэнэ толгойд 869 иргэнд, Багнуур дүүргийн 4 дугаар хороо, Тариан булгийн 1 дугаар хэсэг гэдэг газар 7504 иргэнд, Багхангаа дүүргийн 2 дугаар хорооны бор үзүүрт 1483 иргэнд, ингээд эдгээр 5 байршилд 1524 га газарт 15000 орчим иргэнд газар өмчлөлийн асуудлыг эхэлж хийхээр бид ингээд төлөвлөд явж байна. Тэгээд цахим хэлбэрээр өмчлүүлэх ийм журамтай болсон хаягжуулалтын хуулийн дагуу хаягжилтын тухай хуулийн дагуу хаягжуулалтын асуудлыг шийдвэрлсэн. Ингээд наривчилсан одоо дэвсгэр байр зүүн зургийг хийсэн түүний дагуу загвар хэсэгчилсэн зураг төслөө боловсруулсан ийм бэлтгэл ажлуудыг хийгээд үүний дагуу бид нар газар өмчлүүлэх ажлаа зохион байгуулж эхлэх гэж байна. Газар өмчлүүлэх ажлыг анхудаа захим хэлбэрээр зохион байгуулах гэж байна. Иргэд өмч цэг, UB цэг, Gov цэг хэмээн интернет хаягийг ашиглан иргэнд өмчлөх газар байршуулыг сонирхож ирээдүйд ямар хот болох гэж байгаа ерөнхий төлөвлөгөөг нь харж судалсны эцэст захим хаягаар өргөдлөө бөглөж болно. Хэрвээ сонгогдвол 0.5 га газараа үнгүй өмчилж авах юм а. Эхний ээлжинд одоо 15,000 орчим иргэний газрыг өмчилж өгнө. Энэ бол эхний 5 байршил. Тэгээд ингээд хойноос нь угсраад ингээд явчихна гэдгийг хэлмээр байна. Ингээд одоо энэ цаасан дээрээс ингээд бүгдийг ингээд дугаарлаад гудамжинд гаргаад одоо бид нар жишээ нь эх жилээс эхлээл бид нар энэ замын 50, дэд үтсийн 50 энэ ч нөгөө цахилгааны татан энэ нөгөө хувьчилж авсан газрууд руу. Тийм учраас манай иргэд бол маш их үнцэнтэй газар авч байгаа шүү. Маш их үнцэнтэй газар авч байгаа. Тэгэхээр энэ төлөвлөлтийг хийгээд хаягийн дугаарыг тодруулах бол бас их цаг хугацаа шаардсан ажил байхгүй юу? Одоо бол би Соёндын ам гэж байгаа юм уу? Энэ аль? Сонгон хайрхан Соёндын амны тэр байршлын тийм гудамжны тэдэн тоотыг би хувьчилж авмаар байна, өмчилж авмаар байна гэж сайт руу орох нь шүү дээ, тийм биз дээ. Тэгээд сайт руу ороод тэнд хүн давхцаагүй бол шууд гэрчлэгээ нөгөө онлайнаар хүрээд ирнэ. За таны газар сонгогдчлоо, та авчлаа гэж хүрээд ирнэ. Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх хуулиар нийслэлийн бүртгэртэй нийслэлийн иргэн болвол хөдөө орон нутгаас авч болно. Харин орон нутгийн иргэд бол болдоггүй нийслэлээс авч. Хуулиараа болдоггүй. За гэхдээ яад гэхээр орон нутгийн иргэд бол шилжээд ирээд
нийслэлийн иргэний бүртгүүлээд нийслэлийн иргэн болчдөг байхгүй юу? Ингээд тэгэхээр авах эрх нь үүсчихэж байгаа юм. Тэгвэл манай иргэдийн төлөөлөгчдөөр сая 52 байршлыг батлахдаа 2013 оны 5 сарын 30-наас өмнө нийслэлийн иргэний бүртгэл авсан иргэд хамрагдана гэж заасан. Ойлгосон биз? 2013 оны 5 сарын 30-наас өмнө тэрнээс хойш хамрагдсан иргэд, тэрнээс хойш шилжиж ирж нийслэлийн иргэний бүртгэл авсан иргэд хамрагдахгүй. Хөдөө орон нутгийн иргэдээс гадна нийслэлийн харьяатай боловч өмнө нь газар өмчилж авсан иргэд мөн хамрагдах боломжгүй. Өнөөдөр нийслэл бүртгэлтэй 1,232,000 иргэн байна. Үүнээс 102,000 иргэн газрын өмчлөлтэй. Ингээд нийтдээ 1,130,000 иргэн газар өмчлөх хүсэлтэд гарах боломжтой юм а. Хэрв өргөдлөө гэсэн иргэдийн тоо газрын тооноос илүү гарвал суглаагаар сонгон шалгаруулах юм байна. Одоо харж байгаараа айгүй тэр сонгон найрхны 21-р хороонд бол Соёнды аманд одоо 4189 хүнд өгөх ёстой байхгүй юу? Нөгөө хаягаараа бол. Гэтэл нөгөө онлайнаар хүсэлт нь 10,000 хүн хүрээд иржээ гэж бодъё. Нэг байршлалд 3 хүн санал өгчлөө гэж бодъё. Айгуул тэр төлөвлөлтийг хараад сургуулийн ойр байршлыг айгуул 3 хүн захиалцсан тийм сургуулийн ойр юм байна. Тэгээд ингэчих юм бол одоо бид шатхоос өөр аргагүй байдалд орчиж байгаа. Тийм ээ, суглуулахаас өөр ямарч аргагүй байдалд орчиж байгаа. Уг нь бол зарим иргэд хэлээд байгаа. Оочрын хамгийн түрүүнд орсон дээр гээд ингэхтэй зэрэг бөө маргаан болчих гээд байхгүй. Би оочрын ихэнд байсан, би байгаагүйгээд оочроо булаацлах аюул байна. Бас програм талаасаа тэгэхээр их хүндрэлтэй болчих гээд байгаа учраас хамгийн шудраг нь бол шодлуулах зүйтэй байна л гэдэг байгаа юм. Шодлуулах зүйтэй юм байна. Суглуулчих гэдэг байгаа юм. За мөн энэ үеэр цуслангуудад газар олох болсныг мэдээллээ. Арх устай цусланд 366 га, цэн цусланд 173 га, цолмон цусланд 391 га, жигчид цусланд 219 га, яргац цусланд 265 га газрыг тус тус иргэдэд өмчлөх юм байна. Цуслангийн дээрх 5 байршлаас жигчид цуслангаас бусад 4 байршил газар өмчлийн ажлыг 8 сарын 1-ний өдрөөс эхлүүлэх юм байна. Харин жигчид цуслангийн хувьд газрын маргаантай асуудал их байгаа тул 8 сарын 1-нд амжихгүй гэдгийг хэлж байлаа. Мөн энэ үеэр газрын дуудлага худалдааны талаар мэдээллээ. Аливаа газар дээр аж ахуй нэгжийн зорилттой барилга барих бол газрыг заавал дуудлага худалдаагаар авах ёстой гэсэн хууль өнгөрсөн хугацаанд огт хэрэгжээгүй явж ирсэн. Энэ алдааг цаашид давтахгүй гэлээ. 2003 оноос 2013 он хүртэлх энэ хугацаанд олгосон газруудыг хуулийн дагуу дуудлага худалдаагаар олгосон болвол 2012 оны нийслэлийн төсвийг 77 дахин үржүүлсэнтэй тэнцүү орлого олж ирэх байжээ гэж гарч ирсэн. 77 дахин үржүүлсэнтэй тэнцүү. Өөрөөр хэлбэл нийслэлийн 2012 оны төсвийн орлого бол 359 тэрбум төгрөг байсан. 359 тэрбум төгрөгийг 77 дахин л үржүүлгээд бодолтой та нар ийм орлого олж ирэх байжээ гэж. Одоо мэрэгчлэтнүүдийн тооцоогоор ингэж гарч ирсэн. Ийм нөөц болцоог бол алдсан байна. Эдийн засгийн нөөц болцоог. Одоо бид нар жишээ нь өнөөдөр одоо энэ байгаа газруудыг дуудлага худалдаагаар бид нар ингээд яг энэ 20 газар шиг өгч чадах юм бол урьдчилсан тооцоогоор тэр 2012 оны нийслэлийн төсвийг 5 дахин үржүүлсэнтэй тэнцүү орлого багаар бодоход орж ирнэ гэсэн ийм бас дүн гарсан байна лээ. 5 дахин үржүүлсэнтэй тэнцүү. Одоо 359 тэрбумыг 5 дахин үржүүлсэнтэй тэнцүү гэдэг чинь одоо 1.5 их найд гаруй төгрөгийн орлого орж ирэх гэж шүү дээ. Одоо ийм хэмжээний орлого орж ирэх юм байна гэж гарч ирсэн. Үүнээс хойш бид нар энийг газрын эрх олгох, барилга барих газрын эрхийг олгохдоо зөвхөн дуудлага худалдаагаар олгоно. Ингэж дуудлага худалдаагаар олохдоо энэ тухайн газар дээр баригдах барилгын төлөвлөлтийн даалгавар, эскиз зураг, инженерийн хангамжийн одоо техникийн нөхцлүүдийн иж бүрэн олгосон ийм одоо тухайн газрыг дуудлага худалдаагаар аваад шууд барилгаа барьж эхлэх ийм нөхцөлийг бүрдүүлсэн газрыг дуудлага худалдаагаар олгохоор ингэж шийдвэрлэсэн. Ингээд бид нар энэ ажлыг эхний ээлжинд 14 оны 9-р сард 20 байршилд газрын дуудлага худалдааг зохион байгуулах гэж байна. За өнгөрсөн хугацаанд бол төрийн байгууллагатай хамтран газар эзэмших эрх авсан ийм байдаг байсан.
Үүнийг бол өнгөрсөн 13 онд нийслэлийн засаг даргын 915 тооцогчдаар дуудлага худалдааныхаа анхны үнийг төлөвлөсөн. Дуудлага худалдааныхаа анхны үнийг төлөөд газрынхаа эрхийг баталгаажуулаад аваа гэдэг ийм шаардлагыг бид нар тавьсан. Энэ бол иргэн аж ахуйн нэгжид олгосон боломж байж байгаа. Ингээд ийм боломжийг бүтэн жилийн хүрээнд авч үзэхэд 14 оны 3 сарын 31 хүртэл энэ арга хэмжээг авахд бол 91 иргэн аж ахуйн нэгж бол ямар нэгэн байдлаар дуудлага худалдааныхаа анхны үнийг төлөөгүй. Энэ дуудлага худалдааны анхны үнийг төлөвлөхөд бол нийслэлийн төсөвт 20 сая тэрбум төгрөгийн орлого орж ирж байгаа. Дуудлага худалдааны анхны үнийг төлөвлөхөд. Тэгээд бидний энэ шийдвэрийг хэрэгжүүлээгүй 91 иргэн аж ахуйн нэгжийн газрыг хүчингүй болгосон. Энийг 2014 оны 4-р сард нийслэлийн засаг даргын шийдвэрээр хүчингүй болгосон. Ингэхэд энээс бол 3 байгууллага иргэн л тийм ээ иргэн хуулийн байгууллагад хандсан байна. Бусд нь бол бидний шийдвэрийг бол хүлээн зөвшөөрч байгаа юм байна. Газартай холбоотой бас нэг том асуудал бол өндөр хүчтэй дулааны шугамж сүлжээвхий хамгаалтын зурвас нэвтэрч буусан айлууд юм а. Нийслэлийн хэмжээнд нийт 8,000 айл аюултай бүсэд хууль бусаар амьдарч байгааг мэдээллээ. Жившөөрөлгүй болсон айлуудыг албадан нүүлгэж, дэд бүтц инженерийн шугамж сүлжээний холбогдох байгууллагуудад газрыг хариуцуулж өгнө гэдгийг мэдээлж байлаа. Улсын баяр наадам босонтой холбогдуулсан мэргэжлийн хяналтын ерхий газар 6 сарын сүүлээс эхлээд 7 сарын 16-ны хүртэл орон даяар хяналт шалгалт хийжээ. Хяналт шалгалтын ажил хийж үр дүнгээ танилцууллаа. Баяр наадмын хүрээнд хийсэн хяналт шалгалтад 4,000 орчим аж ахуйн нэгжийг хамруулахад өнөөдрийн байдлаар 1,000 гаруй зөрчил дутагдал илрээд байгаа юм байна. Үүний дотор хүнсний хордлогоос болж хүний амнаас эрсэдсэн. Нийслэл болон 2 аймгийн нутагт малын боом өвчин илэрлсэн гэд томоохон эрсдэл гараад байгааг мэдээллээ. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан суманд хүнсний бус зориултын хятад хоолны газарт уурхай дээр ажилладаг харуул хамгаалтын ажилчид хятад хоолны газарт халуун тогооны гал гаргах зориултаар хэрэгэлдэг спиртийг найруулж ууж 3 хүн амь нас нь үргэлжсэн байгаа. За мөн Завхан аймгийн Дөрвөлжин суманд онц 5 толгой багт за Говьалтай аймгийн Хөхмөрт суманд бас энэ боом өвчин гарсан байгаа. Одоогийн байдлаар Завхан аймагт бол нийтдээ 34 мал 55 тахь. За Говьалтай аймагт 7 адуу 1 ухна энэ боом өвчнөр өвжилсэн хэсэг нь тогтоогдоод өгсөн байгаа. За эдгээр малуудыг холбогдох заавар журмын дагуу устгалыг хийгээд за тухайн одоо 20 сар тогтоосон бүсд байгаа малыг урьдчилан сэргийлэх вакцинжуулалтанд хамруулад холбогдохын шалгалтыг тавиад ажиллаж байна. Завхан Говьалтай аймагуудад малын гоц салбар боом өвчин гарсан бол нийслэлч мөн боом өвчин илрээд байгааг мэдээллээ. Нийслэлийн хан улд өөргийн 13 дахь хороонд малын гоц салбарт боом өвчин гарч 18 мал үхээд байгаа юм байна. Мөн 2 хүнд халдварлажээ. Одоогоор энэ хүмүүсийн биеийн байдал нэг хүнийх нь одоо туслах малчных нь гэр бүлийн хүний биеийн байдал жоохон хүндөвтөр байна гэсэн мэдээлэлтэй байгаа. За нэг өвчин бол нэг өвчтөн бол эмчлэгдэж байгаа халдварт өвчин судлалын үндэсний төвд. Мал амтны гаралтай түүхийд бүтээгдэхүүнээр худалдаа үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж байгаа газруудад урьдчилан сэргийлж одоо зөвлөмжүүд хөргүүлж байгаа. За тэгээд энэ боомтой холбоотойгоор одоо ариутгал халдваргүйжүүлэлтийг одоо тогтмол хугацаанд нь хийлгэх энэ томоохон одоо олон нийтэд үйлчлдэг газруудад ариутгал халдваргүйжүүлэлтийнхаа дэглэмийг одоо баримталж дотоод хяналтаа сайжруулж ажиллах тал дээр одоо манай дүүргүүд дээр байгаа одоо мэргэжлийн байцаагч нар нь тухайн газар дээр очиж зөвлөмжөө хөргөлж зөвлөн туслах үйлчлэгийг үзүүлж ажиллаж байна. Малын боом өвчний голомтыг устгахаар мэргэжлийн байгууллагууд ажиллаад эхэлсэн мэдээлж байна. Мөн баяр наадмын үеэр нийслэлийн хэмжээнд хийсэн хяналт шалгалтаар буруу хадгалсан 4.5 тонн махыг устгалд оруулжээ. Үндэсний их баяр наадмыг тохиолдуулсан хяналт шалгалтын үеэр хурдан морь унаач хүүхдэд учирч бодсошгүй эрслээс хэрхэн хамгаалж байгааг тодрууллаа. Дагвардсан тоогоор нийтдээ 100 мянган хүүхэд хурдан морь унжээ. Энэ морь унж байгаа хүүхдүүдийн аюулгүй ажиллагаа хангахын тулд хүүхдүүдийг шаардлага хангасан хамгаалах одоо хувцас хэрэгслийг одоо өмсүүлж байж морин уралдаанд оролцуулах асуудал байгаа. За энэ асуудлын хүрээнд Монголын морин спорт уяачдын холбоо, түүний аймаг сумууд дахь салбар холбоод бол манай мэргэжлийн хамтын орон нутгийн байгууллагатай хамтарч ажилласны үр дүнд бол энэ жил улсын их баяр наадам ойн одоо арга хэмжээ албан ёсны наадамд морь унсан хүүхдүүдэд бол одоо харьцангуй
10 гаруй хүүхэд мориноос унсан байна. За энэ жил бол мориноос унаж одоо амь нас нь одоо иргэцсэн юм тохиолдол бол гарсангүй. За Баян-Хонгор, Увс, Дорногов, Дундгов аймагуудад бол морь унсан хүүхдүүдээс унаж хөнгөн бэртэл авсан. За цаашдаа бол одоо бүсийн хордууд болон Дорнод, Ховод, Хөвсгөл, Зэрэг аймагуудад. За энэ одоо хордод оролцож байгаа хүүхдүүдийн аюулгүй ажиллагаа хангах үүднээс янз шалгалтын ажлыг улам эрчимжүүл, тогтмжуулах шаардлагатай байгаа. Мөн цаашид зарим аймаг болон 170 сумын Тэгшвэн Баяр наадам гээд тэмдэглэлд арга хэмжээ олон тохиох тул иргэд олон нийтийг Баяр наадам тэмдэглэхдээ дор бүрний хяналт сэрэмжтэй байхыг мэргэжлийн албан ерхий газраас санууллаа.